Агараас эрен хай хаврах анги Монгол Улсын засгийн газрын 163 дугаар тогтоолоор байгуулагдсан. Өнгөрсөн хугацаанд аврах анги үйл ажиллагаа явуулахын хажуугаар Европ стандартыг нөтгшүүлэхийн тулд Монгол Франц улсын хамтын ажиллагааны төслийн хүрээнд онлуулан практик сургалтуудыг хийж өнөөдөр албан ёсоор нээлттэй хэлээ. Аврах хамгаалал эрен хай үйл ажиллагаа улам өрөөчн. Арын буйн дараа бид нар бас ярьж байгаа тийм хугацаанд донд одоо бүрчлээд бүсийн төвүүдтэй хүртэл онцгой болох. Заавал эндээс тэр хол нисдэг байхгүйгээр энэ бол маш чухал түүхэн эхлэл. Та бидний энэ одоо ажиллаж байгаа цаг үеийн маш чухал одоо хариуцлагатай цаг үеийн түүхэн ийм одоо төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа шүү дээ. Агаараас эрен хайх аврах 111-р анги үйл ажиллагаагаа явуулж хэлснээс хойш нийт 85 удаагийн дуудлагаар 122 хүний амьнасыг аваржээ. Монгол улсад анхны аврах анги хөгжиж эхлэх шинэ хуудсыг ийхүү тавьж байгаа үйл явдал юм. Хүний нөөц тоног төхөөр хэмжээнд Европ стандартаар хөгжих суурин тавигдсан. Өчир нь аврах ангийн бий бүрэлдэхүүн Франц улсын агаараас эрен хайх аврах ангийн олон жилийн туршлагатай баг хамт олноос үе шаттай онлголон практик сургалтуудад хамрагдсан юм аа. Монгол улсын засгийн газар Франц улсын засгийн газартай хамтран байгуулсан энэхүү хилцээрийн хүрээнд агаараас аврах хамгаалах орчин үеийн шин онцгой нэгжин улсын байгууллагын хувьд жишг төсөл болж байгаагаараа онцлогоо. Гэн евро стандартыг хангасан нисдэг тэрэг бүхий одоо үйлчлэгээ 30 гаруй орнд одоо хэрэгжилж яг аврах ажиллагааны мэрэгжилтэн анхан шатны болон яаралтай тусламжийн үйлчлэгээ үзүүл эмч зааварлагчийг мөн одоо энэ сургалт хөтөлбөрийн хүрээнд одоо бэлдсэн дуудлагаар одоо үйлчлэгээ үзүүлэхэд энэ аврах ажиллагааны мэрэгжилтэнгүүд мөн одоо эмч нар маань бас нисэх бүрэлдэхүүнтэй хамт үр гүйцэтгэж явж байгаараа бас чухал ачаалалттай гэж үздэг. Францын маш өндөр зэрэглэлийн нисгэгч механик инженерүүд практик болон онлын мэдлэгүүдийг олгож байгаагаараа маш давуу талтай. Эдийн засгийн хувьд ч ашигтай үйл явдал болж байна. Франц улсад онцгой байдлын алба үүсэж хөгжөөд дөнгөж 70 жил болж байгаа. Монгол залуучуудын урамтай юм хурдан сурдаг хурдтай байдал нь бидний хувьд маш их таатай байдаг. Хамгийн анхны анги байгуулагдаж байгаа учраас одоо сөөрн одоо бид нар л тавьж байгаа хэсэг. Тэгэхээр бид нар Францд очив мэдлэг туршлагаа Монголдо нутагшуулад яаж аврах ажиллагаа явагддаг, цаг агаарыг хөндрүүлсэн нөхцөлд яаж нисэх үү гэдэг одоо бүгдийг ер нь бол манай нисэгч инженер бүх энэ манай ангийн залуучуудын ангийн суурийг тавьж ерөнхийдөө явж байгаа. Эрсдэлтийн үеийн ч юм уу тэгээд яг тухайн үед одоо нисдэг төвөн дээр явж хахад янз бүрийн алдаа дутагдал ч юм уу эрсдэл үүсгэд ямар хуу арга хэмжээ авах уу, яаж нисдэг цэргийг аюулгүй газарт болох уу, тэр талаар одоо яг нисэгч болох одоо цогц сургалтууд тэнд явагдаж дууссан гэсэн үг. Агаараас эрен хайх аврах эмнэлгийн яаралтай тусламж үзүүлэх ажиллагаанд зориулн тоноглогдсон 3-1 нисдэг тэрэг болон засвар үйлчилгээний төв, ангар обс бүхий ангийн барилга, нисдэг тэргний цахилгаан үүсгүүр, онгоцны түлш цэнэглэх станц зэрэг шаардлагатай бусад тоног төхөөрөмжүүд нийлүүлжээ. Энэхүү төсөл нь 8 анхлан суралцагч нисгэгч, 4 туршлагатай нисгэгчийг шилжүүлэн сургах 12 инженер техникийн мэрэгчлэлтэн болон аврах ажиллагааны мэрэгчлэлтэн эмнэлгийн яаралтай тусламжийн багийг бэлтгэж байгааг мэдээгдлээ.